Тэгэхээр 2022 оны төсвийн асуудал орж ирж байна. Тэгм амаргүй хүн цагийг л даван туулж байгаа л да. Тэгээд мэдээ зүтгүүр ажиллаж бас зарим үзүүлэлтүүд өтер харьцуулж харах юм бол мэдээ гайгүй гарцсан юм уу гэмээр ийм дүн мэдээ харагдаад байгаа. Тэгээд энд бол хоёр гол хүчин зүйл нөлөөлчихж гэж. Гол экспортын бүтээгдэхүүний үн дэлхийн зах зээл дээр огцон өсөлттэй. Хоёр дахь нь байгаль дэлхийн харьцангуй эвэжсэн байхгүй бидний. Энийний үр дүн бол бас яа харахгүй энэ улс орны доктортой байдал ам амжиргаа энэ бүх юмд энэ хүнд цаг үед нэлээд дэм боллоо гэж. Эдийн засгийн яамыг байгуулсан. Энэ улс орны эдийн засаг нийгмийн амьдралын бүхий л үзүүлэлтүүдийг нэгтгэн дүгнэж яа цааш нь сайжруулах вэ, юу анхаарах вэ гэдэг бодлогын чиглэл төлөвлөлтөө хийх ийм үүрэгтэй байгуулсан. Энэ яам одоо нэг арай өөрөөр л ажилмаар санагдаад байх юм би бол. Тэгжээж энийг байж байгаа яригдаад байгаа нөхцөл байдлуудаас ам бид гарах арай зөв хөгжлийн чиг баримжаагаа авч эхлэлэн тавьж тэрэн цаашаа лавширч тогтвортой хөгжлийнхөө чиглэл рүү явах болов уу гэсэн юм бодол байна. Аудитын дүгнэлт зөвлөмжүүд гарсан байна. Үүнийг хэрэгжүүлэх ёстой. Хоёр агуулга байгаад байгаа юм шиг байна. Нэгдүгээр тэр төсвийн ерөнхийлөн захирагч нар тэр нэгтэн бодох бүртгэлийн гэдгиймүү төсвийн гэдгиймүү энэ хууль тогтоомжуудаа барьж хариуцлагатай ажиллах тухай асуудал тэрнээс хамааралтай 14 нэгжтээр хязгаарлалттай дүгнэлт гарсан юм байна гэж ингэж харагдаж байгаа. Хоёрдугаар хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийн шалгуур шаардлагыг хангахгүй төлөвлөж байгаатай холбогдуулаад үн өртөг өндөрчж байгаа цаг хугацаа хойшилж байгаа зүйлүүд байна. Энүүнийг одоо бид хатуу барьж ажиллах ёстой шүү. Тэгхгүйгээр энэ явахгүй. Явахгүй гэж. За одоо ингээд цаг минут нь явчих болж өгдөггүй юм ярих гээд. Энийг нийгмийн үйлчлэгээний байгууллагууд Монголд их өвөрмөцөөр л явах ёстой. Дэндүү одоо тархуу байршилтай анхан шатны энэ байгууллагуудын ажиллагаа нэлээд сайн байж ийж энэ улс орны хүн амын хөгжлийн асуудал яригдах ёстой. Тийм учраас энэ сумдын эрүүл мэндийн төвүүд гэдгиймүү боловсролын байгууллагуудын стандарт хангалтыг бид онцгой анхаарахгүй бол санхүүжилтийн чин зарчим магдачгүй айгүй бол энэ суурин соёл иргэштэй улс орнуудын санхүүжилтийн зарчмыг бид аваад хэрэгэлцэн шүү. Одоо сумын эрүүл мэндийн төв өтер тоног төхөөрөмж элдв ус юм дутуу бол тэнд хинч үзүүлж тэр сумын чин имлгийн үйлчлэгээний орлого юм нь бүрдэж өнөө гүйцэтгэлээрээ санхүүждэг барьдаг юм чинь гарахгүй шүү. Тийм учраас энэ дээр ер нь ямар бодлого авч хэрэгжүүлэх гээд байна. Сумынхаа эрүүл мэндийн байгууллагуудын энэ стандарт хангалтыг ер нь яаж хангуулна гэж бодоод хэвийн ажиллагааг нь бий болгоно, иргэдийн эрүүл мэндийг дэмжинэ гэж бодоод байна вэ? Хоёр дахь зүйл хөрөнгө оруулалтын асуудал. 65% гүйцэтгэлтэй байна тухай яригдж байна. Сая засгийн газар дээр өнгөрсөн он жилүүдийн хөрөнгө оруулалтын ажил энэ үн инфляцтай холбогдуулаад өөрчлөлт орцсон юмнуудыг нэг ярьж хөөрөө тодорхой тоо ярьцгаасан юм шиг байгаа маа. Энүүнийг яаж хэдүүлээ шийдэх вэ? Яриа суугаад байж боломгүй. Жилээс жилд өртгөн өндөрсөд байдал хүндэрнэ. Тийм учраас аймгийн төв гэдэг юм уу нийслэл 70-аас дээш хувийн гүйцэтгэлтэй байгаа сургууль, цэцэрлэг, дотуур байр, эрүүл мэндийн төв гэдэг энэ байгууллагуудыг хөрөнгөийнх нь асуудлыг энэ онд шийдэж ашиглалтанд оруулмаар. Хөдөөгийн сумдад 80-аас дээш хувийн гүйцэтгэлтэй байгаа яг саяхан хэлсэн байгууллагуудын тэр нэмэгдэж байгаа өртгийг шийдэж за сангийн ам хариулсан ажиллаас а за жохлон сайд дараа нь үсэд ажил. Жохлон сайд микрофон гэ. Жохлон сайдын микрофоныг өгмөр байх юм. За очлог шинэ асуулт нарилья. За үнэхээр эдийн засгийн нийгмийн хувьд бид амаргүй том сорилтуудын юм он жилүүд байна. За
За гэлээгээд бид төрийн үйлчлэгээний ямар ч ажлыг бид ацааж болохгүй. Нийгэмд үзүүлэх төрийн суур үйлчлэгээнүүдийг ялангуяа огт тасалгүйгээр чанартай үргэлжлэх хүргэх ийм ёстой. За саяны таны хэлж байгаа эрүүл мэндийн салбарын чиглэлийн хөрөнгө оруулалтууд хот хөдөөгийн хөгжлийн энэ хэдих ялгаатай байгаа. Яг энийгээ дагаад үнэхээр бүр нэгжийн хувьд суман дээр үнэхээр одоо хоцрогдсон байна. Хоцрогдсон байна. Яг энийгээ дагаад нөө тарифын суурилсан гүйцэтгэлд суурилсан санхүүжилт нь бас яг хот хөдөөгөө тэрийгээ дагаад эрсдэс ялгаатай болчиход байна. Тэгэхээр эргэл яг хот руугаа мөнгөний урсгал нь төвлөрсөн суурин газар руугаа энэ санхүүжилтүүд нь яваад хот хөдөөгийн нөө тэнцвэргүй байдлыг эмчлэх биш харин ч бүр ингээд нэг лавшруулаад ах ийм байдал бас ажиглагдж байна. Үнэхээр яг гүйцэтгэл төр. Тэгэхээр энийг одоо эрүүлэндийн салбарын онцгой анхаарч байгаа байх гэж ингэж бодож байна. За хойдон жилүүд дээр одоо алс хязгаар одоо ялангуяа хаслагдсан энэ сум болон бусад одоо нэгжүүд дээр эрүүлэндийн үйлчлэг үзүүлдэх төрийн одоо бүтцийг илүү анхаарч хөрөнгө оруулалтуудыг хийх болсон хүчнийг тэнд тогтвортой байлгах, сайжруулах, тонод төхөөрөмж ялангуяа клиник амбулаторийн төвшөнд одоо аваачих ийм зорилтуудыг тавина хаа. За энэ дээр бид төсвийн талаас одоо чадлынхаа боломжийнхаа төслийн төсвийн хэмжээнд одоо хамтарч ажиллана төлөвлөж ажиллана гэж ингэж бодож байна. За хөрөнгө оруулалтуудын хувьд 23 онд бид одоо дараах нэг маш тодорхой бодлогыг баримтлана гэж ингэж харж байгаа. Юу вэ гэвэл за шинэ хөрөнгө оруулалт гэхээсээ илүү за өнөөдрийг хүртэл эхлүүлсэн за үнийн өсөлтөөс болоод саадсан эсвэл одоо гэрээгээ хийцсэн эхлүүлж чадахгүй байгаа энэ үнийн өсөлтийн тодорхойгүй байдлаас болгоомжлоод энэ эрсдлээс болгоомжлоод ингээд саадцсан байгаа ийм хөрөнгө оруулалтуудыг төлөхөө одоо бушуухан дуусгах ийм бодлого байна. Тэгэхгүй бол энэ өөрөө дараа дараагийн одоо үнийн нэмэгдэл энэ удаашрах тусмаа улам эрсдэл нэмэгдэнэ. За ийм бодлоготой одоо 23 оны төсвийг барьж орж ирэн шүү. Тэгээд шүүд маань энэ дээр дэмжин байха гэж найдаж байна. Бочиж аргалах шүү микрофон үгээ. Тийм ээ байдал нэг ийм байгаад байгаа. Бид нэг ийм ярьцгаагаар хэдүүлээ ингээл тойролдол байгаа. Тэгэхээр одоо энэ 23 оны төсвийг арай өөрөөр хармаар байгаа. Нин үгүй нэг. Төсвийн шинчлэлээ хийсэн шиг хиймээр байна. Тийм учраас энэ баялаг бүтээдэг салбараа яаж дэмжих юм бэ? Тэр дэмжих гээд байгаа хөрөнгөө юугаар дамжуулах юм? Өнөөдрийн банкны энэ систем мөн үү? Яг нарийндаа бол мөнгө угаахад хэлбэр юм шиг нэг сони юм харагдаад байгаа шүү дээ энэ чинь. Олигтой зээл нь гарч өгдөг үү? Нэг ийм юм бий болчиход байна. Энийг одоо хэдүүлээ яаж хийх хэв? Ийм нэг асуулт. Хоёр дахь зүйл нь тэр халамжаас хөдөлмөрт гэдгийг ер нь яаж харж хэдүүлээ энэ асуудлыг зөргөттэй эхлүүлэх хэвтэй би. Энэ ярианы сэдв байх юм уу эсвэл ажил байх юм уу? Гурав дахь зүйл нь ерөөсөө төрүүний энэ яриад байгаа асуудал. Энэ хөрөнгө оруулалтын үнийн өсөлтийг 23 онд шийдэмгүй байна. Яг ашиглалтанд орохоор тулцсан байгааг энэ онд шийд. За гүцгээд хариулах уу? Чохлоо сайдд микрофон үгээ. За үнийн өсөлтийг шийдэх асуудлыг бол бид хуулийн хөрөнд явуусаар арга байхгүй. 21 оны гүйцэтгэл дээр одоо магадлан хийгдэж одоо аудитлагдаад бүрэн хийгдсэний дараа бид энийг төсөвт одоо эрхэн яаж суулгах вэ гэдгийг явж үзэхээр арга байхгүй. 22 онд гүйцэтгэлээ хийгээд явж байгаа ажлууд дээр бид одоо дуусаагүй багт гүйцэтгэл нь баталгаажиж гараагүй багт нь дундуур нь магадлан гэж орж игэж ороод дахиж үнийн өсгөө тэрийг төсвөөр тавина гэдэг ийм бид одоо хуулийн боломж бөгөөд гүйцэтгэлийг харахад ч гэсэн одоо логикийн хувьд ийм боломж үү. Зөвхөн 21 онд хийсэн одоо гүйцэтгэл нь энэ жил 21 онд амжаагүй бол бид нар одоо дундын дансан дээр одоо 300 гаруй төрөм төгрөгийг үлдээж хадгалж тавиад одоо 10 сар хүртэл олгож байгаа. За энэ бол одоо 21 оны гүйцэтгэлээрээ өөр одоо шинэ ямар нэг төсөв орохгүйгээр ингэж гарч явах ёстой. Ийм учиртай байна. За 21 оны хийгээд дуу Бачаргалах шууд микрофон үгээ. Ингээд нэг байр суурийн зөрүү гараад байгаа.
Хэдүүдэн ч нөө сургуулийнхаа ээлжийг бууруулсан цэцэрлэгийнхэн ор хамгийг нэмэгдүүлэн итэргэж ихтэйх ярьцгаага тэр битгий зүүн тэр өм төгрөг цэцэрлэгийг нэмэгдүүлнэ гэ нийслэлтэр тавьдсан биз дээ. Гэтэл тэр ажил нэхлэх байгаа юм чи тэр мөнгийг одоо яг дуусгах гэж байгаа барилга руу үнийн зөрүүнд нь хийхээс яах юм. Тэгжвэж наад цэцэрлэгийг чинь хүчин чадал нэмэгдэж тэр хэмжээгээр харагдах хүүхдгийг чинь тоо нэмэгдэх юм байгаа үст дээ. Яг ийм зүйлүүд зөндөө байна. Эрийн хэдэн хувийн гүйцэтгэлтэй 920 хүүхдийн сургууль итэргээд ингээд яг ашиглалтанд ороход хүлээгдчихсэн том том энэ барилга байгууламжууд чинь төсөв төртөг өндөртэй тэрийгэн дагаад үнийн өсөлт өндөр авагдчихад аж ахуй нэгжүүд чинь дийлэхгүй байна. Яг үннийг хэлэхэд энийг одоо шийдэх ёстой. Тийм учраас тодорхой хувь хязгаар тавьж байгаа тэрнээс дээш гүйцэтгэлтэйг энэ онд гараагүй санхүүжилтээр нь зохицуулж хий гэж зохицуултаа хийгээд явах ёстой байхгүй да. За санал хэллээ тийм ээ. За одоо улсын хурлын гишүүн Яндан Бэрэнлээ Баатар Үлэг асуулт асууна.